За сайн байцгаана уу? За манай подкастыг сонсдог та бүхэндээ маш их баярлалаа. За өнөөдөр подкаст дээр та бүхэнтэй бас нэг сонирхолтой хүнийг уулзуулах гэж байна. За энэ хүн бол Монгол улсын иргэн. За тэгээ Шведийн Стокгольм хотод амьдарч байгаа. За Шагдрын Оюун гэдэг хүнтэй би уулзаад байна. За сайн байна уу? Сайхан үлдчихэж байна. За танаар өөр сонин сайхан юу байна вэ? Хамгийн сүүл үеийн сонин сайхнаасаа товчхон хуваалцахгүй юу? Энд ирээд Шивд басад ирээд 3 дахь өвлөө үзэж байна. Энэ жил их сайхан өвөл болж байна. Цас их оройтж орлоо энэ жил. Одоо л Шивдэд дүн өвлийн улирал эхлэх гэж байна. Монголд маань нэг сайхан хүйтэн жавар тачигнсан сайхан өвөл болж байгаа сурагтай байна лээ. Өвөл бол өвлөрөө л байх хэрэгтэй. Хүйтэн хүйтэн гэрээ. За тэгэхээр сонсож байгаа хүмүүс бол тэр болгон бас таныг бол сайн танихгүй баха. Тэгэхээр та нэг өөрийгөө нэг маш тавчхноор нэг танилцуулахгүй юу? Тэ яг хин гэдэг хүн бэ? Тэгээд ер нь юу хийдэг хүн бэ? Хэдэн настай вэ? Тэ? Тавчхан танилцуулахад би Монгол улсын иргэн, намайг Оюун гэдэг. Насны хувьд бол би Ахмад настан, нас бол нууц. Насаа бол нуухаар шийдсэн үү? Насаа бол нуухаар шийдлээ. Эмэгтэй хүн Ахмад настай хүн ч гэсэн. Гэхдээ би одоо энэ улсад ирээд Монгол улсдаа би 27 жил санхүү нэгтлэн бодгчийн ажил хийсэн. Энэ улсад ирээд эмчилгээ хийдгээд одоо 3 дахь жил рүүгээ ороож явж байгаа. Эмчилгээ явуулдаг сайн болсон, эмчилгээнтэй сайхан хамрагдсан. Одоо би энэ улсын хуулийн дагуу Швед хэлний SAP гэдэг одоо юунд нь хэлний курсд нь суралцж байгаа. За тэгэхээр нөгөө нэг хүмүүс ингээд нөгөө одоо тэр тусмаа олны танил уусууд өөрсдийнхөө нөгөө багийн амьдралыг яриад идэх шүү дээ, тий багтаа ийм байсан, миний мөрөөдөл тийм байсан гэдгийг ярьдаг тий. Тэгэхээр одоо амьдралынхаа 27 жилиг бол энэ банк одоо энэ санхүүтэй бол холбсон байна. Тэгэхээр ер нь бол таны энэ мөрөөдөл байсан уу? Багаасаа л одоо ийм нэгтлэн бодогч болъё гэсэн тийм бодолтой байсан уу? Яагаад энэ мэрэгчлийг сонгоч вэ? Би ерөөсөө багаасаа нэгтлэн бодогч модогч гэсэн мэрэгжилтэй болны нэтэр гэж бодож байгаагүй. Биднийсийн баг байхад бүх юм нэг их хаалттай. Миний хувьд бол мэддэг ганц мэрэгжил бол манай аав жолооч байсан. Эрэгтэй хүн бол жолооч болдог. Манай ээж ойдлчин байсан. Тэгэхээр эмэгтэй хүн ойдлчин байгаад олон хүүхэд гаргадаг. За ийм л хүмүүсээр төсөөлж ирсэн. Миний ганц өөр мэддэг, давж ойлгоод мэдчихсэн мэрэгжил бол багш байсан. За тэгээд багш эмч жолооч ойдлчин ийм л мэрэгжил мэддэг байсан. 10 дугаар ранг төгссөн би дээрээ олон ах хэвчтэй. Та гайл хідүүлээ. Би ихэсээ арвуула. Би өөрөө 6 дахь хүүхэд нь олон ах хэвчтэр бүгдээрээ дээд сургууль мургууд ороод инженер менежер болоод байсан. Тэднийг дагаад л бас инженерийн ангид орж үтсэн. Гэтэл бас юугаар би өөрөө би өвдөө жилинчлээ аваад тэгээд яг уцраа ойлгоод инженер гэдэг мэрэгжил бол надад зохихгүй байна, тохирохгүй байна гэдгийг ойлгоод тэгээд нэг жоохон одоо ертөнц би өөрөө налахаа хөөхд хот мотий ч октоос мэддэггүй. Тэгээ хот гэдэг хот хүрээг Улаанбаатарыг нэг ойлгоод ер нь тийм мэрэгжил гэдгийг чинь мэдрээд ингээд ирэхээр инженерийн мэрэгжлэр би төгсөж гараад ажил хийхэд чадахгүй байна гэдгээ өөрөө жоохон эрт мэдэрсэн учраас тэгээд ангиа солиод нэгтлэн бодгоч ангид орж нэгтлэн бодгочор төгссөн. Яг ясс юм дээрээ бол би нууцхан дотроо их том мөрөөдөлтэй хөөхт үйдэг байсан. Би маш их ном уншдаг байсан багасаа бүр жоохносоо. Тэгээд айваа мундаг хой хайгуулчин болно гэж их боддог байсан. Тэг ямар юм аа чи хайгуулчин боддог байсан. Хайгуулчин яг юуны хайгуулч одоо геологийн хайгуулчин. Тэр үед нэг ундрах инженер гэдэг нэг ном гараад тэрийг уншиж дуусчаал. Тэгэл гом тэр ундрахаар өөрийгөө төсөөлөл. Тэгээд нэг үүргүч өөрөө цүнх үрэл уулан давриад л алтмаар толж ийн гэж их боддог хөөхд байсан. Тэгэл тийм л хөөхд байсан. Тэгэл зүгээр ингээд зөнгөөрөө явж гал нэгтлэн бодгоч ангид орсон. Нэгтлэн бодгочор сур төгссөн. Би өөрөө 10 жил байхыг, оюутан байхыг хичээлдээ маш сайн оюутан байсан хөөхд байсан учраас нэгтлэн бодгоч ангид сайн төгссөн. Тэгээ энэ ажлыг ч сайн хийсэн. Тэгээ ийм их түүх намтартай. За одоо таны нөгөө 10 жилийн хугацааны сурсан хугацаа,
А тэгээ оюутан байсан хугацааг юм товчгондоо ярихад бол нэг юм биш үү тий. Дээр дордун дан гэж явж байгаад бол мэрэгч сонгосон. А тэгээ түүнээс биднээс жоохон байхад хүсэлт мөрөөдлийн нийтрэ гэдэг нь байгаа юм шүү дээ. Ээж аав юу хэлнэ тэр нийт үгэнд бийсэн. Тэрээсэл жанжин шугамаас алтна гэдэг юу байгаагүй юм чинь. Тий. Нин ээж аав юу гэж хэлнэ яг тэр үгээр. Тэгвэр дэс ээж аав юу өмсгөн би ч одоо 10 дугаар ханд төгсөө дээд сургуульд орон ортроо шинэ хувц авч өмсөж үзээгүй ихчээ ах нарын хувц өгдөг. Тэгэд миний дээдлийн ихч ядчихад надаас их тарган. А би өөрөө их турхаа. Тэгэл ихчийн хувцыг хажуу талаас нь зур нам хасаж нэг хяргач ойол би өмсчин. А тэгэл ахын өмдгийг болохоор зур доороос нэг хяргаал би өмсчин. А тэгээ миний дотлын эмэгтэйдүү надаас сургаа надаас жижигхэн учраас өгшөө дахиж нэг хайчт хараа тэрэнд очих жишээтэй тэгжил явж хүн болж ирсэн. Бид нар тийм л одоо хучин социализм үеийн хүүхдүүд 2-р гурилаараа борцоо хийж идэл хагас бүтэ сайнараа бантаа усантаа усаа халааж усантаа ороод ингээд л яг л зүгээр л олны жишгээр бужигсан олон хүүхдтэй айлын олны жишгээр л бүгд тэ хүн болцгоосоо. А тэглээгээд амьдралд нэг хайхтар өсөж дивжиж баян тарган компани захирал махирал их хурлын гишүү болоогүй ч гэсэн бүгдээрээ зөв мөртөө зөв амьдралтай тэгжил амьдарч ирж байгаа. Амьдарч яваа судал байгаа манай гэр бүлийнхэн ойр дотны хамаатан садангууд. Тэгэхээр одоо таны 10 жил 10 жилийн үе ихэр ч одоо яг Монгол улсын 60-аас 70 оны үйл явдал болоод байна уу? 60-аас 70 онд чинь би баг насны миний баг насны үйл явдал. Аа тэгээд 70-аас 80 онд миний 10 жилийн одоо яг тэр хугацааг л яриад байна шүү дээ. 10 жилийн би одоо 71 онд 10 дугаар ранг 1 дугаар рангид ороод 81 онд 10 дугаар ранг төгссөн. Тэгэхээр зэрэг 71-ээс 81 он гэдэг нь миний 10 жилийн хугацаа 81-ээс 86 он хүртэл оюутан нас минь өнгөрч байгаа. Тий. Аа тэгээд яг гарчлтын үеэр чинь ёо ажил дээр гарцсан байсан. Тэгэхээр зэрэг би тэр тим учраас ачил гэж яаж маж хувьсад мэсад имид тэмээ гээгүү байхад оюутны үе өнгөрсөн учраас төлбөр мөлбөр төлөгдөөгүй усаас стипенд авдаг оюутны үед бол би өөрө их сургуулийн баддаг боловсрал эзэмшид төгссөн. За тэр үед бол одоо гар утас байгаагүй, тэр үед бол компьютер байгаагүй. Байгаагүй байгаагүй. Тэгэхээр чинь за таны сурж байсан үе бол бүх мэдээлэл бүх хичээл бол зөвхөн номон дээрээс авдаг байлаа. Google гэж та бүхэн бас нэг сайн мэддэггүй байсан баг тийм. Юу нэг сайн биш октоос мэдгүй. Одоо би танд зүгээр нэг хөгжилтэй нэрээ 81 он 10 дугаар ин төгсөө дээд сургуульд орчоод байж хахад одоо Горбачев, Эригэн 2 одоо цагаан ордонд уулзлаа. За. А тэгэхэд ингээд нөгөө одоо Брежнева ч тэр 81 онд намайг дөнгөж оюутан болгоод Брежнева нас хураад оюутны их зааланд бүх оюутнуудыг зогсоогоод толгойн доош нь нунжуулаад 3 минут одоо юу яаж ялээ бид чи эмгэл илэрхийлж ялээ. Яга. Одоо ягт хэзээ одоо зүйл талбад усын ерөнхийлөгч одоо нөгөө Леонид Илич Брежнев гэдэг хүн нас орсонтой холбогдуулаад оюутнууд эмгэнэл одоо энэ хойд солонгос шиг байгаа байхгүй юу? Бид нар толгоо доош нь умжуулаад тэгээд доогрогээд бидний нэлдэж яриад ингэж юм ингээд зогсоор зэрэг багш нар нөгөө Брежнев өгчээд байхад та нар инээлээ гэдэг ингээд бөө юм болдог. За тэгж байжаа Брежневга дараа гарч ин ойрхон хоёр зүйл хатбат улсын ерөнхийлөгчөөр чи хоёр хүн томилогдоод ойрхон хоёулаа дараалаад нас орцсон. Тэгээд дараа нь Горбачев гэдэг хүн гарч ирээд Горбачев Ирегинтэй очиж уулзалт хийсэн байхгүй юу? Цагаан ордонд. А тэгэхэд бид нар анх удаа би бол анх удаа тэгэхээр миний үеийн бүтрэл надтай адилхан байж таарна. Анх удаа Америк хүнийг зурагтаар хараад битэр бүр гайхаад ямар сони бай Америк хүмүүс гэдэг чи бид нартай яг адилхан нүд хүмсэг ам хамартай байна гэд. Тэг чид яадаг үсэг хэзэр тухайн үеийн сонис сэтгүүл тэр үед чи одоо үнэн сонин залуучуудын үнэн сонин хөтөлбөр сонин өдрөдөөр чин Америк хүмүүсийг дантаа юмгаар бүргэж хамартай эвэртэй мэвэртэйгээр ингэж зурдаг. Даадад Америкийн одоо дарга нар марга нар энэ тед орнуудаар явхаараа теднүүс тэр оронд тоншуучилж явна гэтэр гэж бичдэг. Хэлэлдгийг нь сонгохдоо доншуучлах гэдэг үгийг сонгодог, айлчлах юм. А зур Монгол одоо социалист системийн орнууд өөр нэг оронд айлчлах юм бол айлчлалт хийлээ, найрсаг уулзалт хийлээ гэтэр гэж бичдэг.
Өмнөх сонголтын дээр хүртэл тийм юу гэдэг вэ? Тэгэхээр Америкийн төрийн дээд мэд тушаалтнууд энэ тийм дорнод очих юм бол оншуучлах гэдэг үг хэрэгтэй. Тэгэхээр бид нар ерөөсөө л Америкчууд гэдэг чинь юм эвэртэ би л одоо тийм юм гар хамартаа том эвэртэ мэвэртэ одоо тийм л хүнээр төсөөлж ийсэн. Америк хүнийг. А гэтэл Гарба Ирэгэн гэдэг чинь өөрөө жүжигчин мэрэгчтэй сайхан хүн гарч ирээ бид төч хүү Америкчууд ч гэсэн царайлаг сайхан улсууд байдаг юм байна штэ гэд анх бид нар тэгжл Америк хүний 81 82 онд байна уу 83 онд анх харж ийлээ шүү дээ 82 3 оны л үйл явдал юм байна 81 он чи Гарба хи Бриш нуга нас сурч ирсэн юм чинь Тэгэхээр ер нь бол одоо та бүхний үеийн тэр залуучууд хүүхдүүдэд бол тэр мэдээллийг ер нь бол дээрээс нь зохиомлоор тэгж нийтээр нь өгдөг байсан юм биш үү? Зохиомж ерөөсөө тэр чинь Монгол ардын хувьсгалт, намын үзэл сурдал, намын бодлого, залуу Монголын хувьсгал залуучуудын эвлийн хороо гэж байдаг байла. Эвлийн төв хорооны бодлого гэдэр чи ерөөсөө социалист системийн орнуудаа дээшээг нь өргөж мандан бадруулдаг. А тэгэл ерөөсөө капиталист орн гэдгээр тэр Америк одоо энэ бүх энэ капиталист одоо энэ Европын энэ капиталист орнууд гэдэр чи одоо шивээд мивээд гэдэр чи хаалттай нийгэм байдаг л шүү дээ. Бидний цорд ерөөсөө тэд нар чи нам сурах хүч дээр чи одоо шивээд улс Стокгольм хот гэл ингээд болоо. Өөр юу мэдээлэл байхгүй. А яг газар зүйн хичээл дээр би өөр аявих юм уншдаг байсан учраас одоо яг сандгийн газар зүйн хичээл дээр ямар уулзаад дэлхийд ямар уулзаад байдгүй гэл те бид нар чи ингээд үзэл сонирхол ингээд Францус, Парис хоттой гэл ингээд тэгэд идэж бол хөрөнгөтэй орнууд гэл харин социалист 15 орноо би баггүй мэддэг. Тэр орнд нь тийм тэр аж үйлдвэр нь тэр нь хөгцсөн тэгж ингэж яасан хөгцсөн ими тимигээд бүгд эдийн засгийн үзүүлэлтэд дээртэй нь мэддэг. А ерөөсөө хөрөнгөтэн капиталист системийн орнууд гэдгийг мэдээлэл бол ерөөсөө хаалттай. Яригддггүй. Ямар ч жижиг мэтэл дээр яригддггүй. Зүгээр Англи улс Лондон хоттой хаан засагтай. Ингээл болоо. Тий, ерөөсөө тэл ханта засагтай энтэй орон гэхээр зэрэг ерөөсөө нэг л хариг сату дэглэн байгаа юм шиг л бодогдно гэсэн шүшөө цаашаа дэлгэрүүлж ярьдагчгүй ингэдэгчгүй. Аа. Тий. Аа. За тэгээд за юу яалаа ингээд 10 жилээ төгслөө оюутан болоо төгслөө. Яг энэ үеэр чинь болоо зам таны яг эд залуу байх үед болвол Монгол улс яахан дүүхэнд анх удаа шинчил тийж арчил руу шилджсэн үе байгаа тий. Таныг болоо эд хийж бүтэ хөдөлмөрлөдөг байсан үе. За энэ үед танд яг ямар бодол төрж энэ солигдох энэ юмн дээр одоо танд юу ямар бодол төрж ирсэн ямар байсан тэр үед вэ? Тэр үед би яг өөрөө санхүүч хүн байсанд яг тэр үед чинь би улсын хөдөлмөрийн газрын ахлах нэгтлэн бодогч байлаа. Одоо цэрэг аялын үйлдвэр ахлах нэгтлэн бодогч байсаа ажиллаад хийгсэн бодол төрж ирсэн. Яг тэр би тэр үед одоо миний амьдралын бололцоо хүүхдүүд маань жижигхэн байсан учраас хүн болгон өрөвч өрөөл ганцхан наймаа хийгээд урагшаа хойшоо гадаа дотоож авч ирсэн. А надад бол ерөөсөө тэгж явах шаардлага нэгэд байгаагүй. Хоёрт би тэгж явах боломжтой байгаагүй. Одоо жижигхэн хүүхдүүдээ орхиод тэгж явна гэсэн бодолч байгаагүй, сонирхолч байгаагүй. Яагаад гэхээр зэрэг тухайн үед миний одоо тэ авж байгаа цалин юу өдр бол бас цөөх ам бүлтэй учраас боломжийн байсан учраас би заавал тэгж нэг 88 хийгээд ингээд тах надад бас тэгтнийг сонирхож байгаагүй шаардлагач байгаагүй. Хамгийн гол нь за эд хүмүүс ингээд таны үеийн 8 хийгээл таны хамаатан садангуудас ингээд 8 төгөл үл тавиал ингээд явж гээсэн баг тий. Хамгийн гол нь би энэгээр юу асуух гээд ирсэн гэхээр тэр үед за 10 жил оюутан байхдаа бол та ингээд ээж аавах үгээр л ингээд явдаг гэж. Дахиад одоо тэнцээс гараад хөдөлмөрлөх одоо энэ юун дээр гараад ирлээ. Хизэнээс танд мөрөөдөл гэдэг зүйл толгоонд ч гарч эхэлсэн бэ? Хизэнээс яг энэ бол миний мөрөөдөл юм байна гэдэг зүйлийг та ойлгож эхэлсэн бэ? Яг социализмын үед яг тэгэж одоо сурж боловсчих үед танд мөрөөдөл байсан уу? Эсвэл арчил гараад
миний мөрөөдөл бол энэ юм байна гэдэг тоолж харсан уу? Яг энэ надад яг гоё асуулт байна л да. Хүн мөрөөдөлгүй байж яж амжилтанд хүрнэ, мөрөөдөлгүй байж яж амьдрал дэвшиж явна гэдэг бол яг ой төрцөө одоо сармагчтай адилхан гэдэгтэй адилхан. Яг бид нар бол яг тийм одоо яг сармагч шиг дандаа ингээд одоо дараа нарын үгээр, дараа нарын үгээр, удирдах албан тушаалтны үгээр, ээж аавын үгээр дандаа дээрээ удирдлагтай. Ерөөсөө л удирдлахгүй бол толгоёо алдчих гадаг юм шиг жимүүдлийн байдалд орох гэдэг юм. Хин нэгэн дээрээс одоо заах хэвээр залагдчихэж юм явах ёстой гэдэг нэг суудсан байсан. А тэгээд нэгэд арчил болоод бүхэн ягаад бүх хүний толгоон дээр яг өөр өөрийнхөө амьдралыг өөр өөрөө аваад явах боломжтой байж уу гэдгийг нүдэн дээрээ би харж эхэлсэн. Ягаад гэвэл найз нөхөд найманд яваад өсөж дивжээдэд ахトゥ хамаатай садан бас амьд компани мампан байгуулад өсөж дивжээд ингээд ирэхэд зэрэг бас яг тэрийг бас өөрөө ойлгоод бас хүнд юм хойд ойлгоод харчлагаа боловч миний яг өөрийн одоо амьдралын одоо яг ингээд нүр хэдийгээр ингээд ястан нөгөө нэг юу нэг ингээд хүсэл мөрөөдлөнд байвч хүрх хоригдлын арай надад бол холтоод байсан. Яа тэгэхээр зэрэг одоо би өөр ингээд намайг явъя гэхлээр зөв хүүхдүүд жичг юм. Ерөөсө болохгүй байсан учраас миний мөрөөдөл бол ерөөсө яг хүүхдүүдийг яг хажууд нь байж ич энэ ингээд ороо бусаа нийгэм яг хажууд нь ингээд байж ич хүмүүжлийг нь алдахгүй хөдөлмөрийн чиг баримжааг нь алдахгүй боловсралтай болгох нь зөв юм аа гэдэг бодлогыг би өөртөө барьж яг энэ юмар явсан. Эндээ би одоо яг эргээд бодоход алтаагүй юм байна гэдгээ бодсон. Яг тэр зэрэг хүмүүс тэр үед хошуураад бүгдээрээ 8-аар жаваад дандаа материалдык юмных нь араас хөөцөлдсөн. Одоо ингээд мөнгөтэй болъё, байртай болъё, машинтай болъё, гой хувцтай болъё гэдээ дандаа материалдык. А би тэгээгүй яаж аваа азаа хүүхдүүд жижигтэндээ баригдаад ингэж яваагүй байснараа хүүхдүүдийнхээ яг хажууд байснараа боловсролт нь анхаарат цог тос дим болоод цог байснараа өнөөдөр манай хүүхдүүд амьдралд хөл алдахгүй боловсролтой ингэж зүйтэй хүний хайрлах сэтгэлтэй заавал эд материал гэж бүхгүйгээр ийм хүмүүжлтэй бол тэрэнд би өөрийнхөө нэг мундаг том философиод одооч ийм амжилт төрчихээгүй ерөөсөө надад өөрийнх нь нөлөөсөн орчилт нөлөөлцөө. А тэгээд эцсийн бүлэгт бас яг тэр үед бас нэг манай нэг ихч хэлж ирсэн хүүхдүүдийн гитсийн тижээх биш тархил тижээх нь нэг номерч гол шүү гэдэг үг миний амьдралын бас яг жижигхэн жанжин шугам болж өгсөн. Яа тэгэхээр зэрэг хүн ерөөсөө хүний хэлж байгаа үгэн дотроос нэг бүтэн нэг нүүр ном уншсан байсан ч гэсэн нэг өгүүлбэр сэтгэлд нь өөрт нь үлдсэн л бол тэр өөрт тэр намын их зүү зүйтэй уншаад дуусгачээ гэж ойлгохтойгоо адилхан хүний үгнээс тэ хүний үгнээс надад тэр үг л миний амьдралд би яг хүүхдүүдэд мөр бүтэн гэдэс чадгалын хувц сунартай явуулна гэхээсээ илүү бас боловсралтай яваа болохгүй бол болохгүй юм байна шүү гэдэг л бодол мөрөөдөл төрсөн. Би өөрөөсөө ахиу боловсралтай өөрөөсөө ахиу мэдлэгтэй болох юм бол өөрийн туулж ирсэн амьдралаасаа хүүхдүүдэд ахиу явуулж чадах юм байна шүү гэдгийг л тэр үед ойлгосон. Тэгэхээр тэр бол миний мөрөөдөл байсан. Одоо бол шал өөр мөрөөдөлтэй байгаа шүү дээ. Одоо бол өөр мөрөөдөлтэй гэх гэсэн мөрөөдөх хугацаа одоо нэгэнт одоо нас явж байгаа учраас одоо ч гэсэн би олж ижиг мөрөөдөлтэй хүний мөрөөдөл бол хязгааргүй мөрөөдөлгүй болно гэдэг бол хүн өөрөө өхнөл гэсэн үг. Тэгэхээр зэр жижиг том ойрын хэти гिचл хуваагдна уу болохоос биш хүн бол төвд мөрөөдөлтэй. Одоо шин гэтэл би одоо шивэт хэлээрээ нэг сайхан ярьчихсан гэсэн мөрөөдөлтэй байна. Энэ семестрийн шалгалтаа тэд өгцөн бол дараагийн семестрийн нэг тэгэд шатаахулчихсан гэсэн мөрөөдөлтэй. Ингээл яг ингээл энэ бол одоо ингээд таны цаашдын амьдрал одоо ингээд тэрэндээ хүрэхийн тулд яваад байгаа зорилттууд болоод яваад байна шүү дээ. Зорилго зорилт бас чигэл бас мөрөөдөл байгаа шүү дээ. Яагаад гэвэл би шивэт хэлийг маш сайн сурчих юм бол өөрхийн эзэмшсэн мэрэгчлэрээ энэ улсад ажил хийж болох юм байна гэдэг. Тэгэхээр зэрэг энэ мөрөөдөлтөө хүрнэ гэлт ингээд. Тэгэхээр зэрэг мөрөөдөл зориг тэмүүлэлгүй хүн гэж байж болохгүй юм чинь залуучууд ч вэ, хөгшинч вэ, хинч гэсэн хүсэл мөрөөдлийнхөө төлөө л ажиллана. А заавчгүй том мөрөөдөж ижиж
одоо мөрөөдлөг 100% гэж үзэхэд 100% мөрөөдлөө гээд бийлүү чадахгүй байлгаа 50% дээр нь л унна шүү дээ. Тэгэхээр зэрэг 100% томоор л мөрөөдөж явах хэрэгтэй. Би бодохдоо бол мөрөөдөлтөө мөрөөдөл бэжж тэм зориг гарч ирд юм болоо гэж бодоод байгаа юм байна. Яг үнэ мөрөөдөл бэжж зориг гардан зоригхоо төлөө хүн хөдлөх ажил. Тэгээ тэр зориг өөрийн хөдөлгөх хүч болж байгаа юм байна. Хүч хөдлөн хүн тэгээд бас мөрөөдөлтөө хүрэхийн тулд маш их хүч чармаалт гаргахаас илүү бас айгүйх төвчээр хүний амьдралд чинь төвчих юм гэж бас байна. Тэсэж үлдэх юм гэж бас байна. Ялгаатай. Ялгаатай. Хүн бат бүх хүн хүний амьдрал чинь бүх бөөн төвчээр гэж хүмүүс их ярьдаг боловч бас тэсэж гарах зүйл гэж бас байдаг юм байна шүү гэдэг. Бас одоо арай жоохон ахмад настай хүний хувьд ойлгоод хараатай тий. Харахад тий төвчхөөс илүү тэсэж өнгөрөх зүйл гэж бас байдаг юм байна лээ. За тэгэлэр одоо сая дөнгөж та бит өөрийн яриа олол үргэлжлээд олол одоо 20 дахь минут болж байна. Тэгэхээр энэ 20 минутын дотроос би одоо яг юу ойлгож байна уу гэхлээр бол таны одоо тэр социализмын үе одоо бидний өнгөрсөн үе шүү дээ тий. Энэ үед бол тэр үеийн нийтлэрэ залуучууд мөрөөдлгээд ах юм байхгүй. А зүгээр л аав ээж дараг зэрэг юу хэлнэ тэрний л төлөө явдаг байсан үе юм байна. А тэгээ арчил гарч ирэхээрээ арчил гарч ирснээр хүн болгон чөлөөтэй хүн хүснэ юу хийж болох тийм нийгэм бол гарч ирсэн байна гэдгийг бол ойлгож авлаа мөн үү? Үгүй тэгэж бас ойлгож болохгүй. Энэ тэгэж ингэж ойлголоо гэх юм бол тэр үеийн бүр үеэр нь тухайн нийгмийг нийгмээр нь мөрөөдлгүй тэнэг маанах байсан юм шиг ойлгох гэдэг шүү. Тэгэхээр зэрэг үгүй тийм байж бас болохгүй. Яа тэгвэл одоо бидний үеийн 50 гарцсан 60 хүрж байгаа юм улсууд чинь хүүхд ахуй цагтаа бүгдээрээ дэрэг дэрвсэн хөөцөлдөж тоглож гүйсэн том болоод тийм хүн болно, том болоод тэгин ингэн, том болоод сайхан амьдрна, сайхан дурлан, сайхан аав ээж болно, сайхан хүүхдүүдтэй, сайхан гэр бүлтэй болно. Бүгд л хүсэж мөрөөдөж явсан. Бүгд л таанусын хүсэж мөрөөддөг тэр цаг, он цаг, хугацаа дайрал өнгөрсөн байгаа. Тэгэхээр бас тэгэж бас тэг доошо хийсэн юм шиг тууширсан байж болохгүй. Тууширсан тэгэж өнгөж, дөгнөж болохгүй. Сайхан мөрөөдөлтөө, сайхан хийж бүтээсэн, сайхан ичнээ, сайхан хөдөлмөрийн баатар ичнээ сайхан нэр хүндтэй өнөөдрийн миний насыг насалцаа хичнээн сайхан улсууд байж штэ. Эднээс бүгдээрээ мөрөөдлгүй тэнэг маанаг байгаагүй штэ. Тэгэхдээ би ил яг нэг тодорхой мөрөөдлгүй ээж авах өгөр ороод зориггүй л явж ийсэн. Айл олон хүүхдтэй бужигсан айл олон хүүхдтэй хүүхдүүд болохоос би болохоор ингэж хэлсэн байхгүй бүтэн нийгмээр нь хилээгүү. А зүгээр таны хувьд тийм байж тээ. Тэгэхдээ миний хувьд л тиймэрхүү л байж тээ. Өөр юм олон хүүхдтэй айл бужигсан олон хүүхдтэй ах эгч нарын юу нэгээд хийгээл юу идэгсний нийтчээ тэр энийг өмсгөл өмсчээл уучраа олохгүй гүйж явсаа одоо хүүхдээ бужигсан айл нэг хүүхдээ аа тэгтэл бас жижигхэн мөрөөдөл байсан юм шиг байгаамаа гэхдээ ингээд л дүнгээ айхуулаад л бас жижигхэн хор шартаа хичээлтэй бас их мэрэдэг бас тэгэл нэг уйсан уран зохиолынхаа намны хэмжээгээр сэтгээдэл тийм болчихомсон юм болчихомсон гэдэл боддог ямар сандал монтегростой хүн ном уншичаад л арл олоод мөнгөтэй болчихсон гэж бодчих байлаа. Тэр чинь бас л жижигхэн мөрөөдөл шүү дээ. Нэг л их мөнгөтэй арл олчихсон гэл. За одоо би танаас бас нэг сонин зүйлийг асууя. Тэгэхээр одоо ингээд эргээд 10 жилдээ ч юм уу эсвэл оюутан байх хугацаанда ч юм уу одоо ингээд бодоход юусэн сэтгэлээс гардггүй. Эсвэл ингээд оюутан цагаан ингээд дурсыг оюутан цагтаа би ийм байж тэг бодохоор хамгийн түрүү орж ирдэг тэр дурсамжаа таны хуваалцаа яриач яг бол юу орж ирдэг? Гэхдээ олон дурсамжил байна мэдээж хамгийн амьдралд амьдрал юм хоёр. А тиймээс оюутан болоод хамгийн анхны хичээл дээр багш яг биднийг зүгээр одоо юугаа уучраа мэдхгүй оюутан хүмүүдээс тий нэгтлэн бодогчийн ажлын жаргал гэж юу вэ гэж багш асуусаа тэр их инээттэй санагддаг. Одоо зүр дурсаад ярих багш одоо хамгийн анхны хичээл дээр одоо та нар ингээд том нэгтлэн бодогч нар болно ба тухайн байгууллагын бүх санхүү мөнгө таануусыг гараар эргэлдэн за тэгэхээр зэр нэгтлэн бодогч хүний та жаргал гэж юу вэ гэж асуусан чи бид тэр ангиар шахуу ажил тарах гэж хариуллаа. Амралтаа авах гэдэгэд цалин буух гэдэгэд хариулж байгаа байхгүй. Баг шинэгд үгэ. Баланс тайлангаа гаргаад балансаа тэнцвүүлэхдээ
одоо тэнцлийн баланс чинь яг таг нэг мөнгөний зөрүүгөө барихтал одоо нэгтэн бодогч хүний жаргалхэд бид нар баланс тайлбар мэдэхгүй оюутан хөгжүүч чинь ямар ямар аж тэрэг жаргал гэж юу гэж бодох вэ? Ажил дээр гараад ажил тархал жаргал гэж ойлгож ирдэг ш. Зарим бүр цалингаа буух муухад эдтэргээ анхны цалингаа авах жаргал байл байна эдтэргээ. Тэр мэдчлээ ингээд хүүхэд насны ингээд тий жижигэн хүүхэд настаас шууд ингээд том хүний оюутны ширээнд очисон үеийн дурсамжид хөгтөө хөгтөө явдлууд их байд хөгтөө хөгтөө дурсамжууд чих байд тэр тухайн үед чинь хөгтөөнөөс хот руу орж ирж байгаа хүүхдүүд чинь одоо л яг одоо ингээд нэг Улаанбаатараас энэ одоо Стокгольмд ороод ирж байгаа юм шиг л тийм орчин солигдоод өнгө төрхөн солигдоод ирэх зэрэг их л хөгий хөгий юм их л гардаг байлаа. Тэгээ манайгийн хүүхд гэхдээ одоо өндгий чинь гадна талын хайлсыг зөөдрөхийн хүлээгээд 3-4 цаг чанчалстай болтгүй шаар байлаа гэд цонхоор гаргаа шидчихээ. Тиймэрхүү юм хүртэл гардаг байлаа оюутны байранд байхад. Аа. Тэ. Аа. За тэгээ одоо ингээд эргээд ингээд бодоход таны залуу нас ер нь ямархан өнгөрсөн юм шиг вэ? Хүн болгоны залуу нас тухайн үедээ бүгдээрээ л хөөр баясалтай, тухайн үедээ бүгдээрээ жаргалтай, алдаа оноо байсан ч гэсэн огт таньтай гутдаггүй, гунддаггүй, үргэлжил инээж хөөрч идэг жаргалтай, дэрвүүн. Одоо тийм л оюутнаас, тийм л хүүхднаас одоо тойроогүй ш дайраад өнгөрсөн. Та нар одоо нэг биднээс чил огт нэг хүүхднаас байгаагүй юм шиг юм яриад байгаа. Бас чиг ээжийн эрэх охин, ээжийн бас нэг эгч нарын бас нэг дэггүй дүүч байдаг юм уу? Айлгуутмаар санагц үед айлгуутчдаг, эрэхлэмээр санагц үед ээж эрэхэлчдэг, тий? Аа за тэгээд зүггүй дээ, алдаа оноо гаргах үедээ ч алдаа оноод орчдөг. Тийм л багнаас, залуунаас бүхэл байлаа гэж байна. Бүгд байсан. Түүнээс яг өнөөдрийн өндөрлөг дээр ийм сайхан намбтаа сайхан зөөлөн дуурсан, сургаал айлцсан залуу нас гэж байхгүй шүү дээ. Хүнд загнуулсан, чичлүүлсэн, заримдаа магтуулсан, заримдаа магтуулсан, заримдаа мандсан, гэтэл цаана нь алдаа оноо зэрэгцээл чирэгдээл явж исэн, уйлж исэн үе би, дурлж исэн үе би, дурлалтаа хаягдж исэн ч үе байгаа мэдээч. За тийч мэгжил он цаг хугацааг өнгөрөөсөн л залуунаас өнгөрсөн. Одоо яг таны бит хоёрын дөнгөж сая ярьсан тэр он жилүүдэд одоо яг эд нас нь явж байгаа тэр бүсгүйчүүдэд тэр залуучуудад таны хандаа зөвлөөд хэлвэл юу гэж хэлэх вэ? Миний дүүнэр энэ насаа хайрлж аваад тэрэн дээр тийм гарч ирдээ шүү ч гэдэм үү? Би одоо яг залуучуудыг алдчих вэ, онцох вэ? Тэгэрийн ингэрийг зөвлөхөөсөө илүү өөрөөрөө байцгаа үзье гэсэн юм аа үз. Алдуулалт, бодуул бод, гоёул гой, бүх юм дээр бүгдэн дээр нь бүгдийн үз. А хайрлуул хайрл, хаягдвал хаягдаал гэж дахиад цаана нь хүчнөө амьдрал байд. Бүх юм цаана нь хүлээж байгаа учраас бүгдийг л хийж үз тэмүүл, зоригтой бай. Амжилт гарга, дандаа амжилт гаргаж, оройд нь манлайд нь бай гэхгүй ч гэсэн харин ганцхан амьдралынхаа чих шугамыг л алдахгүй. Тэгээд өөрийнхөө амьдралдаа оройд нь байж, ажил өөрийнхөө амьдрал ахуйтай амьдралтай алдахгүй байна. Өрх гэрте өрх гэрийнхээ мандалагч нь өрх гэр дотроод оройлогч нь байх болохоос ш цаавал ажлын талбар дээр хамт олон дотроо номер 1 байгаарэ гэж хэлээд та шаардлагач байхгүй. Зөвхөн хувь хүндээ өөрөө өөртөө л номер 1 бай. Тэ өөрийгөө гоё, өөрийгөө хөгжүүл, өөрөөрөө бай, өөрөө өөртөө таалагдаж амьдрал. Хамгийн гол нь хүн өөртөө, өөрөө өөртөө маш их хайртай бай. Дандаа бусдын төлөө, бусдын төлөө тэр маань яана, энэ маань яана гэхээсээ илүү өөртөө л хайртай байж хэлэх хэрэгтэй. Яагаад? Яагаад гэхээр одоо Монгол одоо ингэж бусад орны улсуудыг бол мэдэхгүй байх. Монгол эмэгтэйчүүд, Монгол эрчүүдийг ч бие сайн мэдэхгүй. Монгол эмэгтэйчүүд дэндүү бусдын төлөө амьдэрдэг. Өнөөдөр миний хүүхэд яана, хүү маань яана, охин маань яана, хань маань яана, ээж аваагаа тэгээд өрөвч юмсан нөгөө одоо нэг өөрөө жоохон гайгүй хон шиг явж байгаа бол тэр түүгээ татчихсан энэ ихчээгээ жаачихсан гэдэг дандаа өөрийгөө золиосцолдог. Тэгээд өөрийгөө дараа нь тавьдаг гэж. Өөрийгөө хоёрдугаар тавьдаг Монгол эмэгтэйчүүдийн зан. Тэгээд хэрэггүй байр гэдгийг би одоо өнөөдөр ойлгож байна. Зүгээр л өөртөө хайртай бай.
өөрөө өөрийгөө амраа, өөрөө өөртөө цаг гарга, өөрийгөө гоё, өөрийгөө талант тарж, өөрийгөө тайвшруул, өөрийгөө гоё будаадч болгоно, гоё ингэж капитал байх цаг бүрийг өөртөө гарга. Хожмын хойд өдөр хизээ нэгэн цагт би тэгж яах минь яалаа гэж бодож харамсахгүйгээр өөртөө цаг гаргаж өөрийгөө л хайрлах хэрэгтэй юм байна. За. За ингээд бол маш гоё байна. Тэгээд одоо энийг сонсож байгаа бүсгүйчүүд бас зөндөө их юм бодож байгаа гэж бодож байна. Тэгэхээр би ингээд бодоод байхад би яг өөрөө яг тийм амьдралыг туулсан. Нэг хүүхдээ амьрантаа ороод нөгөө хүүхдээ илгэдэд тэмэрчих гэсэн. Нэг одоо ингээд чаргуцалцсан юм байгаа ч гэсэн хоолоо хийгэл юмаа байгаа л юмаа индүүтэл ингээд чаргуцалцчих ерөөсөө хэрэггүй. Тавчаал өөрөө амарч болно шүү дээ. Тэгэхээр заавал тэр бүх ажлыг хийхдээ өөр дээрээ юу хураагаад бүгдийн нуруунд дээрээ үүрээл тэ ажлын 8 цагт ажиллаа хийчихэд тэгс эрнэл гэртээ аваач чийнтэйгээл гэртээ авчраа шүндэл хүртэл суугаад тэр хооронд чинь хүүхдүүдийнхээ хувцсыг угаан индүүд нь маргаашийнх нь хоол ихээ тэгээд билүү гарсан цагаар нь унтах ёстой байтал шүн сууж нөө тайлан балансаа үгүй ингэж 20 30 жил ажиллаад өөр хязэт нь би амарсан юм дийм л байгаа байхгүй тэгэхээр зэрэг энэ үл харамсалтай юм шиг он цаг хугацааг өнгөрүүлжээ гэж бодож байгаа байхгүй хамгийн гол юм чинь цаг хугацаа шүү дээ. Цаг хугацаа биднээсээ хүлээдэггүй байх. Аа тэгээд өөрийгөө өмсөе гэж бодсон юмаа тухайн үед бололцоо байдгийн бол авч өмсөөл эдий гэж бодсон юм байвал бололцоо ч байдаг бол амьдрал чинь хүрдэг бол эдий гэсэн юмаа эддэг, өмсөе гэсэн юмаа өмсдөг, явж үзье гэсэн юмаа үзчихдэг. Бүх юм дата яхаа яхаа за дараа дараа гихгүүгээр ингээд оролд хийчдэг байх нь дараа нь эргээгээд харамсах зүйлгүй байх юм бэл. За баярлалаа. За ингээд та бол ээж болсон байгаа. Яг ээж болоход ямар мэдрэмж төрж исэн бэ тухайн үед? Тэгээд одоо бол мэдээж одоо эмэгтэй хүн биш. Дараагийн үе шат бол ээж гэдэг нэр бол авж шүү дээ тий. Яг тэр анх ээж болсон үе нэг дурсаач. За яда одоо миний хүүхэд манай том хүү одоо 33 настай гэхдээ 33 жилийн өмнө би ээж болж ижээ. Ээж болоод эмэгтэй хүн ээжигээ аяг хүсээ ойлгоод ээжигээ их өрөвдөөдөл ээжигээ ойлгоод уйлэн мөлөг жардаг. Би бол ерөөсөд тэгээгүй. Ээжигээ ойлгоочгүй өрөвдөөчгүй зүгээр л би өөрөө л ээж болсон. Яа тэнэгдүүч байсан юм уу? Яасан чи? Гэхдээ би тухайн үе тухайн ээжүүдийг бодвол өөрөө аяг хүндрэлтэй төрөөд нэг хоногийн дараа одоо ингээд хүмүүс ч юм уу одоо хүүхдээ төрүүлж ил хүүхдээгээ уулздаг байхад би чи нэг хоног баг 2 дахь хоног дээрээ өөрөө ухаан орж морж ингээд би муу байсан учраас хүүхдээгээ анх уулзчихсэн. Тийм учраас би тэгж нэг гоё сайхан мэдрэмж зэдрэмж төрөөд ээж мижигээ хайрлаад ухаан суугаад өтер ингэсэн юм бол ерөөсөө байгаагүй мөх шахлаад аа гэж бодчихсэн. Тийм армантаг юм хүмүүс их ярьдаг юм билээ. Би тэрийг ерөөсөө өстө ухах шахсан гэж бодсон болохоос ш. За тэгээд яг хүн хэдийгээр би одоо тэгж бодож ийсэн ч гэсэн 2 хоногийн дараа хүүтэйгээ уулзаад хүүгээ өмнөрлөөд үнсээд ихэд бас их хүн юм чинээс уур чайлж байжлаа. Яасан царай муутай хүүхдүүдээ ч гэж бодож дээ анх хахаа гаргасан хүүхдээ хараад гэж одоо ямар царай муутай нөө хүүхд нэг улаан жижиг юм болоод тэгж хараад надад ч ихтэйхэн царай муутай харагдаад одоо яана ямар царай муутай хүүхд би гаргацсан юм бэ гэж хүүхдээсээ ичээдл тэгээд л байлаа тэгж л анх ээж бол одоо хүүхдээр уулзалтж байлаа тэгэл тэрнээс хойш он цаг хугацаатал амьдрал өөрөө амьдралын жамаар цаг хугацаа өөрөө ээж болгож намайг төлөвшүүлж яг ээж намаг цаг хугацаа л ээж болгосон. Түүнээс би их ухаантай мундаг сайнтайч биш. Цаг хугацаа, он цаг хугацаа та яг ийм ээж байна гэж хүүхэд өөрөө аяндаа ээжигээ өөрөө хүмүүжүүлээд ирдэг юм билээ. Би ч аагүй их нойртой хүн байлаа. Хүүхд шин уйлаа сэрэгэлд ингэж мингээд хүүхд өөрөө аяантай ээжигээ хүмүүжүүлээ. Чи сэрдэг ээж бай. Чи одоо босч намайг хураал. Чи одоо босч намайг хөхүүлгээд ингэж байна гэдэг чинь хүүхд өөрөө ээжигээ хүмүүжүүлээд би хүүхдийнхээ хүчинд л ээж болсон. Наа чи ястай гоё үгүй шүү. Эмэгтэй хүн хүүхдээ хүүхд нь
эмэгтэй хүнийг ээж болгодог юм байна гэдэг. Хүмүүжүүлдэг гэж. Хүмүүжүүлээ. А ээж нь эргээгээд хүүхдээ хүн болгож хүмүүжүүлдэг юм байна. Ингээд энэ их үрийн баригдлаг гэдэг чинь ингэж л эргэнүү хорвоо өөрөө байгаль өөрөө цаанаасаа их хүнийг эмэгтэй хүнийг их хүн болгодог, үртэй болгодог, үрийн зулаав нөрлөж ингэж эцэг хүнийг яаж эцэг аа болгож гинөө. Чи энэ хүү энэ хоёрыг одоо тийж одоо хоол авчир, одоо тийг одоо гэрийг нь дулаахан байла, гадаанаа түлээтэй байлга гэхэл амьдрал цаанаасаа шаардаад нөгөө хүүхд чинь дааруул уйлаад ингэж орилоод ирэх хэрэг аа бол галаа төлөхөөс өөр аргагүй. Яг ингээд хүүхд өөрөө эцэг гэхээ хүмүүжүүлчихэж байгаа. Эцэг гэх аа гэдгийг хүүхд өөрөө бий болгоод ээж гэдгийг чи хүүхд өөрөө хүмүүжүүлээд ингээд бид чинь эрийнхээ санд мундагтай ээж болоод аа болчихж байгаа юм биш. Амьдрал өөрөө сургаад хүүхд өөрөө сургаад явчихж байгаа байхгүй юу? Тийм байна, тийм байна. Наа чи ёстой би өмнө бодож байгааг сая тантай яриа л яг ойлголоо. За баярлалаа. Аа тэгээд бас сонсож байгаа усаа бас ойлгосон байхаа. Аа тэгээд за мэдээж анхны хүүхэд бол аав ээжигээ бол аа болгодог ээж болгодог юм байна гэдгийг ойлголоо. А эргээд аав ээжүүд нь тэр хүний хүн болгодог юм байна. Хүн болгож төлөвшүүл. Төлөвшүүлдэг юм байна. Хөлийг нь одоо хөлийг нь монголчууд их чих сайхан хөгтэй шүү дээ. Хөлийг нь дөрөөнд гарыг нь ганцхан гэдэг чил энээс ингээд гарч ирж байгаа амьдралаас гарч ирж байгаа л үг байхгүй юу? Тэ? Тийм. За тэгээд дараагийн хүүхэд гарлаа. Тэгэхэд бол ямар мэдрэмж төрж исэн бэ? Одоо ингээд залуучууд та нар хүнээс эмэгтэй хүнээс их хүнээс үг асууж хүүхэд гарлаа гэж. Үгүй, гарч байгаа юм биш. Хүн их хүн хүүхэд төрлөө. Тийм, төрж гин. Мэдлжээ. Гэтэл жоохон ингээд нэг арай жоохон зөөлхөн үгээр ярих хэрэгтэй шүү дээ. Гарлаа гэдэг нь арай ширүүн боо. Тийм байх. Цүгнээсээ ингээд цүгнээсээ үзэг дэвтрээ гаргаж байгаа ш. За дараагийн хүүхэд гарч байгаа юм биш. Надаас мэдлээ. Харцсангүй би туршлагатай ээж боллоо. Ягаад ээж болсоо? Ягаад гэвэл одоо хүүхэд уйлангууд би босох ёстой хүүхшүн тед сэрдэг, тед уйлдаг, тед хураалдаг гэдгийг мэдчихсэн учраас надад тийм тодорхой мэдрэмжүүд суудсан байсан учраас би харцсангүй яа нөө ихний төрөлдөн дээр ихний анхныхаа хүүхд төр шин уйл хазар гэсэн үнэн залхуу уралдаж байсан. За за яаж да за яаж нэг хөхүүлсэн болж нэг унтидаа гэж боддог байсан. Дараа дараагийнх тач сип сип босоод гэл хөхүүлээд унтуулаад ингүүл хөхтөн хөхүүлэл хурдан унтдаг, би хурдан унтж болдог. Аа. Жил тий а тэр чин одоо ингээд бусад ээж нар яасан эсхийн одоо би яа сайн мэдгүй бос хүмүүс би одоо ингээд анхныхаа хөхтөр чи шин уйл хазар меми хөхүүлхөөс өмнө ингээд яа симэрхэн хурам мурга хөхүүлээд ингэж байгаа энэ унтчаасаа гэж бодоо ингэж аргалдаг л үе байлаа яадаг би өөрөө унтах гад тэгэл мем хөхгүйгээр ингээд хурам мурга хөхүүлж өгүүлсэн чи а тэгвэл би хоёр дахь төрөлдөн дээр яах вэ шууд угжиг нь хөхүүлээл ягаад бол хурдан сөгөө хөхүүл энэ хөхт хурд унтаад би хурдан унтна гэдгийг мэдчихэ. Тэг чи эхнийхээ хөдөр болохоор хуруугаа гэж өгч үзээд за тэгжээд энэ унтчих одоо яах болоо гэж цаг идээл ингээл. Иймэрхүү л ээж байлаа. Аа. Тэ. За за тэмхэр сонирм бай тэ. За. Тэ. Яхаа танаа нэвтрүүлгийг хөгжилтэй болох гэж л хутлаа ярьж байгаа юм биш үү тэ. Яг хөгжилтэй түүхээсээ л хуучилж байгаа тал байна. Аа. Сонголт хийж тэ. Тэ. Аа. За. За одоо та бол эх орносо жоохон одоо зайтай амьдарч байна. Эх орондоо очиагүй жоохон утсан байна, тий? Тий. А олон жилийн одоо амьдралдаа бол анх удаагаа бол одоо эх орносо ээжээсээ хамаатан садангаас их удаан хугацаагаар хол байж үзэж шүү дээ, тий? Энэ үе ямар байна? Яг юу бодогддгийг юм байна. Юу нэгээд их эцгээсээ их орносоо хол байхаар хамгийн их бодогддаг юм юу вэ? Би ч ихээсээ 10 удаа их олоолаа өссөн. Манам аав жах уу дээр их дээр бурхан болсоо тагаас 14 5 жилийн ч юм уу бурхан болсоо. А тэгэд мөө ээж мана амьд байдгийн тэг бид нар ч ихээсээ олоолаа 10 удаа өснө гэдэг чинь бас аюул шүү дээ. Үргэлж хэрэлдэн задлалт нь ноёлттой юм аа нэлээд сайн тэмцэлэг үр дүндэл идэж өөж өмсөж зүүж явна шүү дээ. 10 хүүхд дотор ч. Тэгэл ингэж мингээд бужигнаад Монгол гэр гэдэг чинь өөрөө одоо гадаадынхан шиг энэ барууны орнуудынхан шиг хүүхд хүүхдийн өрөөгөө тас тас та өрөөнд орчтдгүй а яг бүрхийг гэр дотороо задлалт
орон ноцолдоод за тэгэл нэг эвтэг ор гэдэг ороо орон дороосоо гаргаж ирээл нэг хоёр нь унтдаг дээдлэх нь орон дээр 200-ийнхэн орон дээр нэг гурван нь унтдаг ингэж бид нар чинь халуун илгээрээ тэрвэлдэж унтаж а нэг бүрхийг гэр дотор ингээд шүргэлцэл хаашаач явсан шүргэлцэл хаашаач явсан тохиолдолд ингээд идэг учраас монголчууд их амь нэгтэй и халуун амьдчхан улсууд байдаг юм байна. Авто хамаата сабангаараа тий их одоо бүлэрхийг их амьдчхан яад бол үргэлжил бие биенийг ширээ өрөө тойроо ширээгээ тойроол хоолоо хийгээд нэг төмпөнгөөс хооллоод ингэж суучаад үргэлжил ястаа нөгөө нүүр тулсан ярэ гэдэг шиг нүүр нүрэ хараад л чи хийд чүү чи баг чүү чи нэмэлч чүү яв ий гэл ингэдэг энэ байдал нь айгуу тийм би үндэ хилдэгсэг дотн болгодг юм байна. Одоо ингээд хөвшрөө 50 гарцсан ч гэсэн нөгөө хэдийгээ санахтаа бүр нэг сайхан уулзаад хууч хөрөө гэхээсээ илүүгээр тачгантай сайхан хэрэлдчихэж бодно. Одоо тэгэл ян зүрийн байдлаар нэг уулзаад ингээд нэг ярилцчихсан тий ингээд тэр яаж байгаа вэ? Энэ яаж байгаа вэ гэдэг тэр одоо би анх удаа л ингээд 3 4 жилээр нөгөө төлөөсөө хол байж үдсэн учраас уулзаа сайхан буулгах юмсаа сайхан хууч хөрөх юмсаа гөр үгүй яадаж нэг хэрэлдчихэж хөтлөс бодно. Одоо эн чинь л одоо сансан сэтгэлэл дэвтэй хийх гээд байгаа шүү дээ. Эн чинь нөгөө бид нар хэтэрхий илгэмсэг байсны дотно а тэгээд ингээд а тэгээд бас их сонин шүү яг өвөртөө орж өссөн өсгсөн өссөн ихчигээ би одоо нэг их хамгийн том ихчийнхаа өвөрт нь орж өсөөд дараа нь бага хамгийн бага эрэгтэй түгэ өөрөө өвөртөж өсгсөн яг өвөртөө орж өссөн 1.3 би үнийг илүү их санддаг юм байна. Яг ор ороороо л байдаг юм байна. Манайхан ч ороод Монгол төртөө 4 ортол айл үүдэг байлаа. Тэгэл яг тэр одоо л ингээд ажиглаад байхад ор ороороо арай амьдчхан бие биенийхээ амьдралд тэр ор орных нь жоохон арай илүү бие биенээ туслаад байгаа. Харагдаад байна. Харагдаад байдаг. Баяр маяр болгот чинь нэг ор ороороо одоо фракц фракц гэдгээрээ одоо нэг нэгнийтэй арай төрүүлж очдог байх жишээ те. Арай ологтой жоохон бэлэг мэлэг янз бүрийн яма яг тэр өвдлөө нэг тэрэг уу арай нөгөө нэг орных нь нэг паракцига арай төрүүлж гүйч очих жишээтэй ийм л байдаг юм байна. Бас сонь тий. Тий, сонь. Тэгэхээр арай жоохон илэг илгэрэл байна. Тэр 10 дотор ч бас ог тавьчихгүй аа одоо харьцахгүй шаху хэрнэ яг тэ нэг манай ах тэр мим гээд ингээд харьцахгүй байгаа бас байна нэг хэсэг бүлгэнэ. А гэхэд бүр арай татна үргэлж бодогч идэг, үргэлж чаргуудсалдж идэг нэг хэсэг нь байна. Аа. Тэ. Тэгэхээр бас ингээл хүний амьдрал хэл сони юм байна, тэ? Ингээл таны яриаг ингээл сонсоод тахчих. Хүний амьдрал өөрөө л юм. Аа. Туулж өнгөрүүлсэн бүх он цаг хугацаагаараа үргэлж адал явдал. Ерөөсөө адал явдалгүй, сонир соргоггүй өдр өнгөрнө гэж байхгүй ч хүн юм хай хөдөлж байгаа хүн юм байна. Нэг үйл явдал хийж л байгаа юм чинь тэр үйл явдал болгон өөрөө л нэг адал явдал байгаа шүү дээ. Аа. Тэ. Аа. Одоо ингээд цаа чинь одоо 50 гарчлаа. Тэгэхээр жүр нь одоо ингээд эргээд ингээд бодоход таны одоо хамгийн одоо гоё байсан үе чинь яг ямар үе юм бэ? Эргээд ингээд бодох. Бүх он цаг хугацаанд одоо яг хүн энийар да бүх он цаг амьдралынхаа он цаг хугацаанд эргээд харамсахгүй бай гэх юм бол тухайн цаг мөчтөл жоохон зүвэл явж болох юм байна. Гэжил ойлгосон. Одоо надад бол тухайн тэр цаг үед тэгдэг байжтэй, ингэдэг байжтэй гэж харамсаатай хон цаг хугацаа надад байдаггүй. Тухайн алдсан ч бай, унсан ч бай, ядарсан ч бай, өлдсөн үйж бай, үйж бай. Яг ийм цаг үе байсан ч гэсэн эргээгээ харамсаад оос тэгдэг байжтэй, тийм болгон шүү багад өмсчдэг байжтэй гэж ингээ харамсаатайх надад шаардлага байхгүй. Эргээгээ тэгж чадахгүйгаас эргүүл бүх амьдралыг он цаг хугацааг эргүүлж чадахгүйгаас тэгэх нэг шаардлага байхгүй. Хоёр тухайн цаг үе, он цаг үе бүхэн бүхэндээ би бас чиг жаргаж чадсан юм хэрэгтэй. Өөрөхөө туусан амьдралаараа би ам бардам би бас жаргацсан юм хэрэгтэй гэдгийг хэлж чадна. Ягаад гэвэл тухайн үед одоо яг цалин мөнгө багтааж байдаг юм уу? Баян тарган том гоё ингээд орд харшаа таавасан амьдраагүй ч гэсэн байгаа бүхэндээ байгаадаа сэтгэл хангалуун байгаадаа жаргаж чадсан учраас одоо би өнөөдөр насныхаа бүгсэнд ч гэсэн жаргалтад байгаа. Аа. Гэж өөрийгөө боддог. Би бол тэгтээ азтай, хувьтай, тэмл эмхтэй. Аа.
За. За одоо хоёул бол өнгөрсөн үеийг бол нэлээн ярьлаа тий. Тэгэхээр одоо хоёул жоох ирээдүг ярья. Одоо та ирээдүг юу яг юу гэж харж байна? Ирээдүг юу хийх гэж төлөвлөж байна? Аа. Тий. Одоо л та бол маш сайхан ирээдүг бол мэдээж маш сайхнаар бодож байгаа. Яагаад вэ гэхээр зөндөө их юм болж өнгөрлөө шүү дээ тий. Тэгэхээр ч одоо таны ирээдүйн мөрөөдөл бас юу байна? Энэ бүгдийг бид нар ингээд одоо би өөрөө сурж байгаа хичээл дээрээ бол одоо ирээдүйг сайхнаар харж яах гэдэг дүгэлбэр мөгөлбөр их зохионол та. Одоо тэгэхээр зэрэг одоо чухам яг ирээдүйгээ би яаж харж ингэвэл одоо үлдчихэж байгаа хүн хідэж хурж болно шүү дээ. Үлдчихэж байгаа он цаг хугацаанд аз жаргалтай байж сэтгэл тайван байж сэтгэл амар байж тэгээд нэг их мөнгө хурааж ингэж мингэн гэх одоо надад тэгж их олон мөнгө төгрөг имээ тэмээгээд байгаа сонин биш өөрийнхөө хүсэл мөрөөдлөөрөө бодож байгаа төлөвлөсөн ажлуудаа хийчихэл тэгээд энэ одоо хил амаа сайхан сурчгаад чадвал одоо нэг өөрийнхөө мэрэгжлийн дагуу ажиллалаа хийчихэн чадах бол өөр ажил хийчихэн тэгэхдээ хүнд хүчээр ажил биш тэрийг бол хийж чадахгүй юм чинь. А тэгээд л одоо гээд нэг сайхан эмээ байхыг л бүр нэг сайхан эмээ байхыг хүсэж байна. Бас нэг сайхан эмээ, сайн эмээ гэдэг бол бас хоёр өөр янз. За. Тэ? Үр хүүхдтэй. Үр ялгаатай. Ялгаатай. Үр хүүхдтэй, ачтай, ачлалтай. Зөв одоо ингээд нөгөө нэг хандлагыг төрүүлэхэд одоо тий зөв хүмүүжлийг тэр ачнаар төрүүлхөөс эмэл эмээ чирээ нэгэн сайхан эмээ байхыг л хүсэж байна. Аа. Тий. А бас ингээд хүмүүсийг хараад байхад хэдийгээр ингээд эмээч гэсэн эмээ болоход бол амархан. Тий. А гэтэл зөв эмээ бас байж чадахгүй хүмүүс бас хүн бас байна. Аа. Би бол тийм биш. Зүгээр л зөв сайхан л эмээл байхыг хүсэж байна. Аа. Одоо бол ирээдүйн хүсэл тий. Тэ. Одоо тэгээ хүсэл зорилт мөрөөдөл гэдэг чинь таны зорилгыг тодорхойлно тий. Тэгээд одоо тийшээ зорилго тодорхой болчихно гэдэг чинь тэнчээс үүлдэл юу гарч ирэх шүү дээ тий. Зөв эмээ байхын тулд бол одоо таа бол ингээл өөрийгөө бас зөв эмээ байна гэдэг чинь айгүй том өргөө ойлголт юм бэлээ өөрийгөө бас боловсруулах хэрэгтэй. Үг зүгээ цэнэж, үйлдэлээ цэнэж аштайх байх хэрэгтэй. Тэгэл ингээл тийм л байна. За ер нь бол одоо ингээд та бүтэрийг яриа бол 60 минут үргэлжлэх ёстой. За тэгээд ер нь бол 60 минут бол дөхч байна. Тэгээд сүүлийн 10 хором бол үлдэж байна. Тэгэхээр энэ хоромд бол одоо ингээд бас таны өөрийн нэг бодож явдаг. Яг энэ амьдралын нэг энэ жанжин шугам гэдэг юм уу та тий? Өөрийн яг энэ амьдралыг үзэх үзэл энэний талаарс нэг ярмаар санагдчихлаа тий? Та яг юуг л яг хамгийн жанжин шугамаа өөрийнхөө амьдралын философи болгож явдаг вэ? Би өөрөө амьдралын маш одоо тийм энгийн философитой хүн. Яг тэр хүн өөрөө зөв яв. Зөв яв гэдэг дотор чинь маш их хол юм багтна. Илүү дотор шунал байхгүй. Намаа ноогоор яв гэсэн үг бол биш. Зөв яв гэдэг дотор чинь тий юу багтах уу гэхэд зэрэг үйлдэл болгоом чинь өөрөө болчлуул зөв байх хэвээр. А тэгээд тэр зөв үйлдэл дотор юу байх ёстой вэ гэхээр зэрэг өөрийгөө өтер тутам шат тутам боломжл гарвал боловсруулж явах хэвээр. Тий юунаас хоцрохгүй байх хэрэгтэй. Мэдээлэл, мэдлэг, боловсрал бүх юмнаас хоцрохгүй явах хэрэгтэй. Үй үеийнхнээсээ, үе тэнгийнхнээсээ би тухайн тухайн он цаг хугацаануудад өөрөө суралцж исэн оюутнууд дотроос манлайлагч нь явж чадсан шигэ миний хүүхдүүд яг тухайн тухайн үеийнхэн дотроос мэдлэгээрээ, мэрэгжлээрээ өөрхийн боловсралаараа жоохон шат ахиулж явж явах ёстой. Яг тэгэхээр тэр ойролцоо манлайлагч дарга болно гэдэг таатай биш. Хүний оюун ухаан уншилт байж ижиж хөгжнө болохоос ш өөрхийн мэдлэгтэй өнөөдрийн авсан одоо боловсралтынхаа үнэмлэхэндээ дипломонда тэр хавцсантаа ханаад за би ингээд дээд боловсралтаа болчлаа. Нэг хавцтаа олчлаа. Тав гэж цүнхчих юм бол чи өөрөө тэл мөхч эхэлж байгаа чинь тэр тэгэхгүй өдөр тутмын бүх юмыг уншиж мэддэг өөрийгөө боловсруулдаг хөгжүүлдэг
Ийм л байх хэрэгтэй. Би өнөөдрийг хүртлэх ажил төрөл дээрээ хоцрохгүй, одоо үеийн дотроосоо мэрэгчлэлтэй зэвэрхгүй, мэрэгчлэрээ хоцрохгүй явж байгаагийн нэг даваа тал бол би өөрийгөө бүх юмнаас юу ягаагүй хоцруудаагүй хөгжүүлж ирсэн. Тэрэнд энд ч би хөгжүүлэхийн тулд айгүй мөнгө зараад дээд сургууль төгсөөд хичнээн олон дээд сургууль төгссөн биш. Зүгээр л яг ямар нөхцөл бололцоо байна тэр болгонд нь болгоноор өөрийгөө хөгжүүлж ирсэнтэй л байгаа байхгүй юу? Тэгэхээр зэр заавал би одоо ингэж өөрийгөө хөгжүүлэх ёстой байна гэдэг хэдэн 10 дээд сургууль төгсөөд ингээд ингээд тэрнийхээ үр дүнгч үзэхгүй хошуураа тэгээд давхиад байхгүй биш. Хатаас зөв хатаа сурцсан ч гэсэн тэр хүн хэрэгтэй, амьдралд нь хэрэгтэй. Адгалж хөөгддөө өгөр жишээтэй. Жишээ болно шүү дээ. Зөв юм ба зөв хатаа зөв ингээд. Гэхдээ юм угаахсан ч гэсэн сайхан эндүүдэд эвхэд тавьчдаг эмхтэй байх хэрэгтэй. Нин мэдчлээ ингээд ерөөсөө юу ч хийсэн зөв үйлдэл болгомч зөв байх хэрэгтэй байхгүй. Гэхдээ хоол хийсэн ч гэсэн хань нөхөртөө хоол хийгээд өгдөө ч гэсэн төлчихгүй хэшиг. Үр хүүхдтэй хоол хийж байгаа үед тосын нэвтүүлээ төлчихгүй хэш цэвэрхэн ямба хоол хийгээд өгч нэ гэдэг чинь үйлдэл нь өөрөө зүг байгаа байхгүй юу? Зүг үйлдэл тий. Тий. Ерөөсөө тэгэхээр зэрэг зүг юм байх хэрэгтэй юм биш үү? Гэдэг бол ерөөсөө үйлдэл болгоом чинь чадчих байвал зүг байх, сэтгэл нь зүг байх. Тий. Сэтгэл зүв байж ижил үйлдэл зүв байх. Тэгэхээр манай Монголын одоо энэ Монголын одоо гар түмний зүйр цэцэн үг сургаалд үг хичнээн зүв явж ирсдик бид нар одоо л ойлгож байна шүү дээ. Санаа зүв бол заяач нь зөвөө. Санаа зүв бол заяа зүв гэдэг үг яг зөв. Миний л яг ярьсан одоо үйлдэл болгоно зүв хийнэ гэдэг чинь санаа чинь зүв явж байгаа бол чи өөрөө зүв үйлдэл хийж байгаа юм чинь үйл хэрэг чинь зөв л явж Тэгэхээр зөв яваад байгаа учраас заяа чин зөв л явна шүү дээ. Ийм л байгаа байхгүй. Эцэг хичээвэл заяа хичээнэ гэж байна. Би өнөөдөр хэл хичээлийг хийж шивэт хэлийг 1 2 өгчихсөн өдр өдрөөр нь цээжлэхгүй бол би 1000 бурхан залбираа залбираад шивэт хөл сурахгүй шүү дээ. Өөрөө л хичээж хийжээ сурна. Ингээд зэрэг эзэн хичээвэл заяа хичээнэ гэж монголчууд хүүхдүүдэд сургадаг байхад тэрийг биштэд дээрээ өөр дээрээ хэрэгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Яагаад гэвэл би хичээхгүй бол би энэ хичээлийг энэ шивэд хэлэх сурахгүй. Би хичээ ажил дээрээ хичээхгүй бол амжилтанд хүрэхгүй, ажилласаа муу хийгдэд халагдаад ажилгүйчүүдийн игнэнд орно. Ингээд бүгэн болгон дээр чи хичээж ивэл заяад чин зөв болно гэдэг Монголын нэг сайхан үгнүүд яг ингээд эцэг өвгдөөсөө монголчууд үр хүүхдээ сургаж исэн үгнүүд өнөөдөр яг амьдралд биелэлтэй олж байвал түүнийг тэрийг одоо биел амьдрал дээр хэрэгжүүлж биелүүлж байвал чиний амьдрал зөв чи өөрөө зөв чи өөрөө сайхан амьтран чи өөрөө амжилтанд хүрнэ. Түүнээс чи зүгээр л бурханд мөргөөл бурхан даатгаал мэн уншаал одоо би ингээл төрчнээ ингээл залбир залбирул би тентэн шивэт хэлтэй болчих. Үгүй чи 1000 залбираад 1000 мөрөөдөд чи өөрөө хөдлөхгүй л бол юу ч хийж амжилтанд хүрэхгүй. Тэгээд зэр миний амьдралдаа зарчим болгож миний амьдралдаа мөрдөж ирсэн зарчим бол зөвхөн л энэ. Бинегэр тэгж олон ингээд мундаг зундаг сайн сайхан юм яагаадгүй ч гэсэн миний өөрийн амьдралын өөрөө өөртөө би болгосон философи үр хүүхдтэй хэлжсэн философи бол ердөөл энэ чи өөрөө хичээвэл амжилтанд хүрнэ санаа чин зүв бол заяа зүв явна юм л энэ. За энэ одоо төгсгөлийн хооронд би танаас бас нэг зүйлийг хүсмээр байна. Ирээдүйд 10 жилийн дараа 20 жилийн дараа таны энэ захиасыг одоо миний хүүхдүүд манай дүүгийн хүүхдүүд таны ач зээнэр сонсноо тэр улсуудад таны хандаа юу гэж хэлэх вэ? Одоо 10 жилийн дараа 20 жилийн дараа ч юм уу сонсож байгаа тийм сонсож байгаа ч байна уу одоо өнөөдөр маргааш сонсох ч байна уу бүх хүмүүст хэлэхэд бүх хүмүүс одоо бүх хүмүүс хэлэгдэж байгаа бүх хүмүүс миний боддог эзэн хичээвэл заяа хичээнэ санаа зүв бол заяа зүв гэсэн зарчмаар л амьдрал бүгдээрээ амжилттай сайн сайхан явна сайн
эзэн зөв ингээд санаагаа санаа зөвтэй үйлдэл чинь одоо хүн юу тарин түүнийгээ хурааж авна гэж бас одоо хүмүүс сүүлийн үед их яриад байгаа. Яг эн чинь эргээгээд манай Монголын санаа зөв бол заяа зөв гэдэгтэй агаар нэг болчихж байгаа байхгүй юу? Хүн юу тарин гэдэг чинь мэдээч чи одоо тийм одоо хар талах барих гад хар тарэ тарэ хар гурил зуурчаад чи цагаан талах гарч ирэхэд хүлээхгүй шүү дээ. Тэр тэр юу талах баригчаас хар үгүй талах гарна. Түүндээ адилхан чиний өөрөө муу санаатай байгаад өөрөө тэр муу санаагаар үйлцэн үйлдэлээсээ чи сайн сайхан олол дамжид хүлээгээд хэрэггүй шүү дээ. Яг энийг л манай монголчууд эрт дээр үеэсээ эхлээл санаа чинь зүв бол заяа чинь зүв байх шүү гэдгийг хэлээд байсан. А одоо сүүлийн үеийн залуучууд ямар ном дээрээс бас уншсан зөв тэр бол бас нэг талаасаа хэлээд байгаа. Юу тарин түүнийгээ хурааж авна. Энэ нөгөө юуний сургаал юм шиг байгаа юм да. Нөгөө юуний содор гэдэг үлээ тэр. Тэгэхээр тэр хоёр яг адилхан байгаа. Утга нэг байна. Утга нэг. Яг утга нэг. Тэгэхээр тэр хүүхэд залуучууд намайг сонсож байгаа бүх хүн санаа зүв бол заяа зүв та сэтгэлдээ юу тарина түүнийгээ л хурааж авна. Тийм учраас зөв үйлийг тарьж зөв зүйлийг хурааж аваарай гэж хэлмээр байгаа байхгүй юу? Аа. За за. За ойлоо. Өнөөдрийн подкастыг ингээд дуусгая тийм үү? Танд одоо сүүлийн хооронд одоо ярих гэж бодож исэн ч гэдэг юм уу, хэлхийсэн ч гэж бодож исэн юм байвал та хэлж болно. Би ч өөрөө нэг ихлүүлч юм бол их яриа хүн. Тийм болохоор зэрэг ерөөсө хамт чимэл ярих гэж бод нэг их бодож бэлтгэж байгаагүй тамар шууд орж ирээд асууцсан учраас зөвөр сэтгэлдээ бодож явдаг бүхэл юм ярьчлаа. Ямар ч тийм гоё чимэглэл байна. Гоё чимэглэл яг гоо одоо энэ төр дараа нь бодвол тийм ярьчдаг байждаг санаанд ороод ийж магадгүй. Түүнээс яг одоогоор л бодсон юм алга бүгдийг нэг энэ цаг мөчид бүгдийг ярьлаа тий. Аа. Тэгээ намайг тоож энэ юунд оруулсан, надаар бас жоох ингэж яриулсан, хүний нутагт монголоор ингэж ярьж, ингэж монгол хүмүүстэйгээ монголоор ярихад өсөх цовр тохиолдож, цовр учрал идэв чинь. Тийм учраас намайг тоож яриулсан их баярлалаа. Аа. За за. За энэ удаагийн манай подкастэд Монголын жирийн эмэгтэй Монгол улсын иргэн Монгол улсын бас нэг сайхан ээж, бас нэг эмээ. За тэгээд бас Шведийн Стокгольм хотод бас нэг өөрийгөө Монголоо гэсэн нэрийг бас тээж аваа. Олон улсуудад Монгол улсаа төлөөлөн сурж байгаа нэг эмэгтэй орлоо. Та бүхэнд энэ одоо эмэгтэйн үзэл бодол бас нёгийг бодож хоёрыг тунгаалгасан байж магадгүй, зарим хэсэг усууд нь таалагдаагүй ч байж магадгүй, бүх хүн таалагдах албагүй те. А гэхдээ энэ хүний үзэл бодол өнөөдрийн энэ үзэл бодол бол өнөөдрийнхөө үлднэ. За ингээд хамт байсан. За тэгээд өөрийнхөө үзэл бодол, өөрийнхөө философ энэ бүгдийг нэг нэг хуваалцсан танд баярлалаа. За баярлаа. Таны сурлагад өндрөөс өндөр амжилт хүсье. За баярлалаа. Ангийн дараа болохгүй л үзэлд чаддаг бай. Ер нь бол нуулгүй хэлэхэд танаа анги чинь хичнээн орны хүн сурж байгаа гэлээ. Манай анги өөрөө 24 одоо хүүхэд чатай хөгшин залууныс 24 хүн сурагчтай. Сурагчтай. А 24 сурагчийн 14 орных байдаг. 24 сурагч байхад тэрнээ дотор 14 орны 14 орны хэрнээ 10 хэдэн орны хилтэй. Зарим орн нь яг арабар ингээд ингээд авах. Тэг бүгд тэ анги дотроо ганцхан монгол. Монгол улсыг төлөөлөж сурж байгаа шүү гэдэг нь бас жаахан жаахан бие их барьж штэ бас тийм. Ий ганцхан аюун гэдэг нэр биш. Ардлын малгараа бас их сайн хийж очно. Нөгөө төрчин монгол монгол гэдээ дуудаад байдаг учраас нөгөө мангар монгол хичих вэ гэж бодлоо. Бачаас дотроо бас жаахан шартаа бас хичээнэ. За за тэгээ амжилт төсөй. Таны оюуны их энэ их хөдөлмөрт тань та бол чаднаа. Та одоо таны надад хэлсэн гоё гоё үгнүүд чинь бас байгаа шүү дээ. Эзэн ичээвэл заяа ичээн. Тэ хүн юу тариул тэрнийгэл авнаа гэж байна тий. А тэгээд одоо энэ сайхан нэвтрүүлэг хийж байгаа хүний нутагт монголчуудаа сайхан гүүр болж байгаа энэ сайхан залуучуудад ажлын өндөр амжилт төсөй, аз жаргалтай байгаараа өөрсдийнхээ юу хий гэж бодсон болгоноо, алдаатай оноотой ч вэ нү, ард нь энд нь гэж айлгүйгээр зоригтой барьж авч хийгээд алтчихаар шинжтэй болоод болж төрхөн үз.
том алдхаас өмнө. А тэгэл өөр ямарваа нэг каналд байна, ямарваа нэг сувг байна, тэр бүгдэд өөр өөрсдөө хүчийг сорж, оюуныг сорж ажиллаж үзээрэй. Тэгээд дараа нь тэр чинь бүгдэд нь туршлага, урамшуулал, амьдралын чинь хуудсыг одоо баялаг болгож хөгжүүлэх хуудс дээр чинь бичигдэж яв, түүх болон бичигдэж явж үлдээх юм шүү гэдгийг л залуучууд та бүгдэд хэлье. За баярлалаа. Дараагийн подкастаар иргэд уулзъя. Баяртай сонссон. Баярлалаа.